тогтоож байна. За Монгол Улсын намын зүгээс тавьж байгаа гол гол асуудлууд бол за нэгдүгээр улсын их хурлтээр засгийн газрынхаа бүтцийг оруулж ирээд засгийн газрын гишүүдтэйгээ хариуцлага тооцох тухай асуудлаа яриач гэдэг асуудлыг бол бид нэгдүгээр тавьж байгаа. За энэ бол Монгол Ардын нам хаврын чуулганыг завсарлах үед засгийн газрын гишүүн Батбай сайдыг огцруулах асуудлыг өргөн барьсан. За энэ асуудал 77 хоногийн завсарлага авчихсан байгаа асуудал учраас улсын хурлын дэгийн тухай хуулиараа хэлцэх ёстой асуудлуудын нэгдүгээрт байгаа. За одоо яг энэ асуудалтай зэрэгцүүлээд Монгол улсын ерөнхий сайд Алтан Уяг мэдэгдэл хийсэн. Монголын ард түмэнд хандаж за ер нь бол болж өгөл одоо засгийн газар илүү хурдтай шуурхаа ажиллахын тулд одоо өндөр хариуцлагатай ажиллах тийм шинэ газрын засгийн газрын бүтцийг оруулж ирнэ, өөрчлөнө гэж ярьсан. За өнөөдөр бол Монгол улсын их хурлын хэлцэх асуудлын дараалал дотор бол орж ирээгүй засгийн газрын бүтцийн тухай асуудал. За өнөөдөр Монгол улсын их хурлын дараагийн инхолт бол засгийн газар бүтцээ оруулж ирсэн тохиолдолд оочлын дарааллыг харгалзахгүйгээр асуудлыг Монгол улсын их хурлаар хэлцэнэ гэсэн. За тэгэхээр бид нэр одоо ойрын үед одоо хүлээж байгаа улс төрийн нэг том хүлээлт бол өнөөдөр Монгол улсын ерөнхий сайд засгийн газрынхаа бүтцийг оруулж ирэх юм байна, өөрчлөх юм байна, зарим нэгэн сайдуудтайгаа хариуцлах тооцох юм байна гэж хүлээж харж байгаа. За энэ бол өнөөдөр Монголын улс төрийг цэвэр тунгалаг явуулахад за тэр тусмаа өнөөдөр улс орнд үүсэт байгаа эдийн засгийн нөхцөл байдал хүндэрсэн энэ цаг үед бол одоо нэн шаардлагатай байгаа гэж бид үзэж байгаа. За засгийн газрын бүтцийг өөрчлөөд 3 яам, 4 яамыг одоо байхгүй болгох ч юм уу те асуудал бол яригдчих байгаа. Яг одоо бодитогоор орж ирээгүй учраас бид нар бас хилж мэдэхгүй байгаа. За хэдийгээр засгийн газрын бүтцийг өөрчилж оронтойгоо цомгохтох төсөв хэмнэх гэдэг талаасаа илүүтэйгээр ер нь бол энэ данхар том бүтцүүд бий болно гэдэг бол 100 яманд 60 ухна гэж монголчууд хэлдэг шүү дээ. Даргын тоо ихсэх тусам хүнд суртал бий болж бидэнд илүү их одоо тавьдаг шаардлага нь эсвэл нэгтэг юм нь ихсдэг ээ. Тийм учраас дараг цөөхөн байгаасаа л гэж одоо төсдөг шүү дээ. Тэгэхээр энэ одоо зарчмын дагуу орж ирэх байхаа гэж бодож байгаа. Нөгөө талаас засгийн газрын бүтц орж ирэх тохиолдолд дагуулж одоо хүний асуудлууд мэдээж яригдаж таараа. Тодорхой сайд нартайгаа хариуцлага тооцож таарах байх гэж бид нар бодож харж байгаа. А ийм тохиолдолд бид бол улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байх асуудлыг хориглоосоо гэж бодож байгаа. Үнэхээр том төрөөс ухаалаг төрлөө явъя гэж Монгол улсын ерөнхийлөгчийн тавьсан одоо саналыг арчлан нам хүлээж авч тэр үедээс асуудал болгож ярьжсэн. За Монгол Ардын намын хувьд ч гэсэн өнөөдөр ерөнхий төрийн тогтолцоог бас эрүүл болгох гэд энэ боловсон хүчний бодлого дээр эргэж харах тийм зайлшгүй шаардлага байна. Үнэхээр одоо мэдлэг боловсрал өндөртэй тухайн салбарыг аваад явах чадвартай тийм схэтнүүд бол улсын их хурлын 76 гишүүнээс гадна маш олон байгаа. Тийм учраас энэ мэрэгсэн чадварлаг, оюунлаг тэр болсон хүчнийхээ массыг татаж авч одоо ашиглах шаардлагатай байна гэж үзэж байгаа. Тэгээд бид зүгээр бас дунд нь ингээд тодруулахад ер нь Улсын хурлах Монгол Ардын намын бүлэг одоо Улсын хурлын дараа зандаа хөгийн хөлд одоо хаягд бас альбан бичиг өгсөн. Тэгэхээр энэ нь одоо засгийн газрын бүтэц зэрэг төсөвтэй холбоотой шаардлагууд байсан. Тэгэхээр яг энэ удаагийн намрын чуулган 90 оны төсөв хэлцсэн. Тэгэхээр төсвөөс өмнө одоо засгийн газрын бүтцээ ярья. Тэгжээж дахиад нөгөө нэг төсвийн ерөнхийлөгч захирагч нарт мөнгө тийм ээ төсвийг ярья. За тэгээд бондын мөнгө багтаа гэдэг ийм санал багтсан байлээ. За ер нь бол нэгэнт одоо засгийн газрын бүтцэндээ өөрчлөлт оруулах гэж байгаа бол 2015 оны төсвийг 10 сарын 1-ний дотор өргөн барих ёстой. Тэгэхээр энэ хуулийнхаа дагуу өргөн барихтаа 15 оныхоо тэр одоо засгийн газрын бүтцэнд оруулсан өөрчлөлтөө оруулаад төсвөө химнээд за нөгөө талаас энэ Монгол улсын төлөвлөсөн төсвийг хуулийн хүрээнд оруулж ирэх тийм зайлшгүй шаардлагатай. А ийм тохиолдолд Монгол улс бол олон төсөвтэй яваад байна. Төсвийн гадуур бас нэг төсвийн хууль үйлчлээд яваад байна. Тэгэхээр энэ хуульгүй дүрмгүй тоглодог төсвийн бодлого засаг залруулах шаардлагатай байна. Бүгдээрээ эцсийн дүндээ бол татвар төлөгчдийн хөрөнгөөр зээлсэн ч төлнө. Монголын ард түмний л одоо өмчтэй. Тийм учраас энийг хуульгүй бол явуулаад байх нь дэмий төсөвтэй цаашгүй суулгаж оруулж ирэх шаардлагатай байна гэдэг шаардлагыг Монгол Ардын намын бүлгийн зүгээс бол тавьсан. За энэ сандыг би хүлээж авах байхаа гэж одоо бодож байгаа. Шинэ бүтцээрээ орж ирсэн ч гэсэн одоо сангийн яам нь байж таарах байх. Сангийн яам, эдийн засгийн яам хоёр нэгч болох ч юм уу те. Одоо битгэхгүй тиймэрхүү төсөөллөр бол болж өгдөг бол хуучнаараа тэгж орж ирэх байхаа гэсэн тийм одоо хүлээлт бол байгаа. Төсвийн алдагдал өнөөдөр 605 тэрбум төгрөг төрлөө гэдэг одоо мэдээллийг
өнөөдөр усыг хурлын дараа хилчлээ гэдгээр төсөө ийм их алдагдaltaй за гадаад төрийн хэмжээ үнэхээр одоо өндөр хэмжээнд хүрсэн тохиолдолд өнөөдөр эдийн засгийн гарц хаана байна вэ гэж иргэд их асууна. Засгийн газрын бүтцэд өөрчлөлт орлоо гэдэг өнөөдөр төсвийн алдагдал буурахгүй нь ойлгомжтой. Тэгэхээр энэ асуудлыг яаж шийдэх ёстой вэ? За ер нь бол төсвийн тэнцвэр алдагдсан. За хоёрдугаарт долларын ханш бол нэлээд өссөн. За бодит долларынхаа ханшийг төсөв тусгахтаа бол их зөрүүтэй тусгасан. А энэ бүх алдаанууд бол өнөөдөр эдийн засгт эргээд бол маш хэмжээний гайтарсан. Нөгөө талаас гадаадын хөрөнгө оруулалтын хэмжээ бол хууль эрхцүүлэн орчны боловсронгуй болгоод байгаа ч гэсэн өсөж орж ирч чадахгүй ба. Тэгэхээр өнөөдөр бидний явуулдаг байгаа энэ одоо бодлого чинь зөв үү буруу юу гэдэг асуултанд бол бид айгүй их одоо олон талаас нь олон өнцгөөс нь ирж хайзас залруулах тийм алдаанууд байна. А эцсийн дүндээ улс орны эдийн засаг ингээд өөдлөж чадахгүй байгаад байгаа нь бол ард иргэдийн амьдралд бол бодтойгоор нөлөөлж байна. Инфляци бол нэг ойролцоогоор 14.5% байна гэж үзэж байгаа. Яг бодит байдал дээр бол энээс илүү одоо өндөр хуваар инфляци бол өссөн гэж бол би тардаг. Нөгөө талаас төрний ханш бол яг энэ долларын ханшны өсөлттэй зэрэгцээд маш хэмжээгээр унжээн. За одоо ойролцоогоор сүүлийн статистикар бол 33% бараг төрний ханш унлаа гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ бол өнөөдөр яг бодит байдал дээр иргэдэд бол маш хүндээр тусч байгаа. Энэ одоо хугацаанд бид нэр 2013 онд одоо цалин тэтгэр тэтгэмжийг 30% нэмэгдүүлээч. За ер нь бол инфляцтайгаа уялдуул цалин тэтгэрээ нэмэгдүүлдэг байх ийм одоо арга хэмжээг аваач гэж хуулийн төслийг санаачилж өргөн барьсан. За өнөөдрийг бол бидний энэ асуултанд бол Монгол Улсын засгийн газар хариулт өгөөгүй. Одоо болоод бид нар энэ намрын ээлж чуулганаар одоо нэхэх нэг асуудал бол инфляцтайгаа уялдуулж эдийн засгийн нөхцөл байдлаа уялдуулж ямар арга хэмжээ авах юм? Төрний ханшаа яаж чангалах юм? Долларын ханшийг яаж сулруулах юм? Эдийн засгийн ямар арга хэмжээнүүд авах юм бэ гэдэг асуудлыг нэн төрөнд ярих шаардлагатай байна гэж үзэж байгаа. А ингэж чадах юм бол иргэдийн амьдрал бодитогоор одоо дэмжлэг үзүүлэх өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өнөөдөр 30-80 хувиар өссөн байна шүү дээ. Ийм нөхцөлд өнөөдөр цалин тэтгэр тэтгэмжийг нэг ч төөргөөр нэмж чадаагүй байгаа нь өөр хоорондоо ямар ч зогцох юм одоо боломж байхгүй байна. А нөгөө талаас долларын ханш ингэж их чангарч байгаа Монгол Улсын засгийн газар ямар ч тодорхой бодит арга хэмжээ авч чадахгүй байгаа л асуудал байгаад байгаа учраас ер нь бол энэ эдийн засгийн бодлогоо зөв болох эдийн засга зөв удирдах тийм одоо менежмент цаашгүй шаардлагатай байна гэж би тарж байгаа. Тэгээ Монгол Улс ергэж хэлжсэн ер нь одоо Чингис бондын мөнгө гэдэг бол Монгол улсаараа одоо барьцаалж авсан мөнгөө гэж. Тэгэхээр улсаараа одоо барьцаалж авсан мөнгөөр мөнгийг өнөөдөр Монгол Улсын төсөөс гадна одоо захируудын зарцуулах нь одоо буруу гэдэг байр суурин дээр Монгол Ардын намт тууштай явж ирсэн бас энэ дээр байр суурь илэрхийлдэг эдийн засгчд байгаа. Тэгээ одоо нэг айлын төсөв бол нэг л байх хэвээр улсын төсөв бол нэг л байх хэвээр гэсэн ийм байр суурь. Тэгэхээр одоо ингээ удахгүй одоо хүүгийн төлөөд эхэлнэ яах вэ гэж. Тэгэхээр ер нь бол Монгол улс одоо энэ засгийн газар бол урд бай засгийн газруудад хизээж байгаагүй тийм хэмжээний мөнгөтэй байсан засгийн газараа. За мэдээж за одоо бүх хийсэн ажлын болоогүй бүтээгүй гэж ярил чивтэрийг бас хүмүүс итгэхгүй. Мэдээж тодорхой одоо бүтээн босгалтын ажлууд, замд дэд үцийн салбар тодорхой өрөнгө оруулалтууд нь хийгдсэн ажлууд босож бүтэж бий болж байна. За нөгөө талт нь бол үнэхээр одоо зээл аваад энэ их үр тавь